Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас Монголын нийгмийн эдийн засгийн хөгжилд бодиттой хувь нэмрийг оруулж буй шилдэг ажхуй нэгж байгууллага бизнес эрхлэгчдийг тодруулах Entrepreneur Баярын Цэнгүүнийг 17 дахь жилдээ зохион байгууллаа. Баярын Цэнгүүнд улс төр нийгмийн зөвлөлтнүүд урлаг соёлын одод компанийн төлөөлөлд оролцсон хамтдаа энэ оны ололт амжилтад дүгнэн шилдэгүүдээ инхүү шалгуулсан юм а. Энэ оны онцлох ажхуй нэгж бизнес эрхлэгчийг тодруулахаар нийт 35 номинацад 100 гаруй байгууллага нэр дэвшсэн байна. Улс орны нийгмийн эдийн засагт дэмжлэг болж чадсан шилдэгүүдийг үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын тэргүүлэгчдийн хурлын шийдвэрээр тодорхой шалгуур үзүүлэлтийн дагуу шалгуулдаг байна. Номинацуудын тухайд оны онцлох ажхуй нэгжүүд компанийн нийгмийн хариуцлага, сайн засаглалыг хэрэгжүүлэгч, үндэсний энтерпренер, онцны онцлох экспортлогч, импортлогч, хөрөнгө оруулалт, логистик, барилга, зам, үнэт цаасны зах зээлийн салбарын онцлох энтерпренер, дотоодын жижиг дунд үйлдвэрлэл, хангамж нийлүүлэгчдийг дэмжигч гих зэргээр онцлох шилдэгүүдэд тодрууллаа. Улс орны хөгжлийн тулгуур салбар болох барилгын салбарын онцлог байгууллагаар Namin Construction хязгаарлагдмал хариуцлагатай компани шалгарсан юм а. За манай Namin Construction компани 2013 он болоос амжилт бүтээлийн жил байлаа. За энэ онд бид бүхэн Монголын номер 1 ногоон хотгон Ирээвэр гардан хотгоныхоо эхний 3 ээлжийг одоо бүрэн хэмжээгээр ашиглалтанд өгсөн мөн Цэцэгүүн хотгоны 43 айлын цаг салбарыг ил бүрнээр нь за мөн Эрдэнэ хотод өнөр хотхны 3 дугаар ээлжийг болуулсан бүрэн хэмжээгээр ашиглалтанд өглөө. За мөн энэ онд нийслэлийн мань 374 жилийн ой болсон. За энэ ойд болуулна нийслэлээс болуулна шилдэг одоо бүтээн байгуулагч бас компаниар шалгуулсан. Ингээд энэ манай компани хамт олонний хийж бүтээснийг үнэлээд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас Монголын одоо барилгын салбарын шилдэг компаниар ингэ шалгаруулсан явд манай хамт олон их баяртай байна. Тус компани нийгмийн хариуцлага эрхэмлэн нийслэл хотын агарын бохирдлыг бууруулахад хувь нэмрээ оруулах үүднээс River Garden хороолтой ногоон байгууламжийг төлхөө шийдэж өгч жишиг хороолт болгожээ. Түүнчлэн туул голын эрэг дагуу Баян голын аман 30 мянган мод буцсоог тарьж 39 мянган метр квадрат талбайг зүлэгжүүлэхэд нийт 1 тэрбум төгрөгийг зарцуулан байгаль орчныг хамгаалах үйлсэд хувь нэмрээ оруулсан байна. Мөн эдийн засгийн хөгжлийг хангахад үндэсний үйлдвэрлэлийн үүрэг оролцоог сайжруулж дэмжихэд сүүлийн жилүүдэд их анхаарах болсон билээ. Дотооддоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж нэмэн үр төг шингэн зах зээлд гаргах нь эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой. Энэ оны онцлох үндэсний үйлдвэрлэгчээр Эрдэнэт Хивс хязгаарлагдмал хариуцлагатай компани шалгарсан. Ийхүү энэ оны хувьд бизнес эрхлэлтийн орчин үр жилийн хугацаатай харьцуулахад олон саад бэрхшээлийг даван туулах сорилтуудтай тулгарсан ч улс их орны хөгжилд цохих хувь нэмрээ оруулж шинэ онтой ийхүү залгаж байна.